Монголын эдийн засаг гарч байгаа багц гисэн өөрчлөлтөд Монгол банкны оруулсан хувийн нэмэр бол гих гэж ойлгоно. 20 тонн алтныг одоо худалдаж авсан байна. 3 тэрбум долларын одоо валютын нөөцтэй. 3 их 80 төгрөгийн алдагдaltaй банкны салбарыг ашигтай ажиллах юм боломжуудыг олгож ирж байгаа. Ийм хүмүүстэй бол одоо бид нар муажсан гэж хэлэх үндэслэл бол байхгүй. Ер нь бол сүүлийн үед болоод байгаа энэ үйл явдлуудыг ингээ харахаар энэ үг бол хариуцлага та. Монгол банк тойрсон асуудлаар улс төржүүлсний мөнгө өстэй юм бол ярьж болох. Энэ эргээд буцаад тэр ханштай нөлөөлдөг, эдийн засгтай нөлөөлдөг. Хариуцлахгүй зүйл хийж болохгүй гэдгийг одоо би бас зарим хүмүүст хэлье гэж бодож байна. Энэ Монгол банкны одоо энэ газруудын ялангуяа одоо энэ залуучууд ажиллаж газруудын гарч ирж байгаа судалгаа бол маш сайн судалгаа гарч ирж байгаа. Монголын эдийн засгт одоо гарч ирж байгаа энэ доголдлууд, дутагдлууд, засгарга замыг бол маш сайн гарч ирж байгаа. Одоо энийг ажил хэрэг болгох. Одоо баяр даваа энэ төрлийн одоо гаргаж байгаа судалгаа маш сайн байна. Энийг бол одоо бас урмын нугалахаар ууцын нугал гэж одоо үг байдаг. Ямар ч бас би энийг одоо хэлье гэж ингэж бодож байна. Банк одоо энэ ядуу орнууд одоо дундаас доош орлоготой орнуудын одоо зээлийн дундаж хөөгөөс 5% өндөр. Азнамгийн нөлөө орнуудаас 10% өндөр байна гэдэг чинь энэ өнгөрсөн 28 жилийн хугацаанд одоо энэ засаг барьсан бидний үе хийсэл бант холио бантаа шүү дээ. Энийг чи бий гэдэг ах юм ерөөсөө байхгүй шүү дээ. Монгол улсын төлөө цохилох зүрхтэй юм бол одоо бүгдээр хамтарч энэ банкны салбарын энэ доголдлыг засах хэрэгтэй. Мөнгө бол хүний амьдралыг улс орны эдийн засгийг одоо шийддэг, өөрчилдөг гайхамшигтай хэрэгсэл мөн үү? Гэтэ бүгдийн мөнгөөр одоо шийдчихгүй шүү дээ. Мөнгөний бодлогоос гадна засгийн газрын төсвийн бодлого гэж байна. Засгийн газрын үйл ажиллагааны бодлого, засгийн газрын бүтцийн өөрчлөлтийн бодлого, банкны улс салбарын бодлого гэдэг энэ олон бодлогууд нийлжээж энэ эдийн засгийн зохистой харилцаа бүрдэж банкны одоо зээлийн хөв ордог, ханш тогтворчтой, эдийн засаг тогтвортой өсдөг ийм зүй тогтолтой эдийн засаг. Энийг одоо бүгдээрээ одоо бас ойлгох ёстой гэдгийг хэлхийг хүсэж байна. Банкны хэрэгцээ орчлог бол сайн болгож өгсөн. Одоо үндсэндээ валютын зохицуулалтын хууль, актив удирдлагын тухай хууль, эрдэнсийн сангийн тухай энэ гурван хуулийг баталсан тохиолдолд бол банкны одоо хэрэгцээ шинжилгээ 100% одоо хийгдэж байгаа. Ингэж одоо ойлгож байгаа. За нэг хэд хэдэн асуудал байна. Энэ өнөөдрийн энэ мөнгөний бодлого бол валютын зохицуулалтын хуультай хамтарч одоо ойролцоо ингэж яригдчих. Ямар ч араас одоо энэ валютын зохицуулалтын хууланд энэ Монголоос гадагшаа гарч байгаа энэ капиталын урсгал гадагшаа явж байна. Ашигт малтгуулна гараа явчих чинь үнэн нь одоо гараад босч орж ирэхгүй. Энэ бүртгэлийг ер нь яаж хийх боломж байна? Энийг баяр цаахан ерөнхийлөгч ямар санал тавь? Энийг салдын сонсхий гэсэн одоо асуулт байна. Хоёр дахь нь болгон тоёгоос асуулт. Энэ төр вебсгээ галбаа програм гэдэг ингээд бидний энэ Монголыг тойрсон энийг энэ мөнгө угаах терроризмээ санхүүжүүлэх энийг айхтархаар үйл одоо яваад байгаа. Энэ тулгымцсан асуудлуудыг тэр вебсийн гишүүн орны хувьд бол бид тавиа шийдчих. Одоо энэ ойлголтоо хийж байгаа маргаан, татварын маргааны дэлхийн хэмжээний эдийн засагчд ирээд Монголд одоо ажиллах бидэнд туслах боломж байна гэж одоо тэр хүмүүс нь одоо ярьж байгааг би одоо өөрийнхөө чихээр сонсож нүдээр харсан юм аа. Томрогшон 1 минут. Тэгэхээр энэ маргаантай асуудлуудыг энэ вебстэй хамтарч энэ элсч орсон одоо энэ байгууллагатайгаа хамтарч хийх одоо боломжууд юу байна? Энийг болгон тоо хариулъя. За, энэ банкны одоо хамгийн том одоо төшх тулгуур болох энэ салбар бол энэ банкны бус салбар. Ялангуяа хөрөнгийн зах зээл. Энэ чиглэлээр ер нь одоо ямар ажлууд хийж байна? Лавг сүрэн захирал би одоо түрүүн банкны орооны уралдаар бас асуусан. Баяр цайхан захирал одоо энэ дээр ямар бодолтой байна? Хамгийн сүүлийн асуулт энэ арилжааны банкуд ер нь нэгээс хоёр эзэнтэй ингээд цааштай яваад байх юм уу? Энэ олон нийтийн болдгоо юм уу? Хөрөнгөн дутагдаад байдаг ягаад IPO гаргаж болдгоо юм бэ? Ягаад одоо нээлттэй компани болж болохгүй байна? Эдгээр асуултууд хариулт өгөөч.
Наидуар микрофон. За баярлалаа. За баялуутын зохицуулалтын тухай хуулийг оюун чимэг гишүүн улсын хурлд одоо өргөн бариад энэ хилцүүлгийн ажил бол эхэлчихэд байгаа. Энэ бол маш чухал хууль байнамаа. Одоо үйлчилж байгаа баялуутын зохицуулалтын хууль 1994 онд батлагдсан ийм хууль байгаа. 24 жил тэрнээс хойш өнгөрсөн. Монголын нийгэмд, эдийн засагт асрыг өөрчлөлт гарсан. Тэгэхээр энэ өөрчлөлтүүдийг одоо бид энэ валютын зохицуулалтын тухай хуулинд тусгаж өгөх шаардлага гарч ирж байгаа. Тэгээд энэ үднээс бид ийм санаачлаг гаргаж хуулийг хэлэлцүүлж байгаа оюун чимэг гишүүнд талархал илэрхийлье. Тэгэхээр энэ валютын зохицуулалтын тухай хуулийн нэг одоо үндсэн зорилго бол гадаа секторын статистикаа одоо сайжруулж авъя гэсэн ийм зорилтыг тавьж байгаа. Улс орны эдийн засгийг бид удирдахын тулд бодит мэдээлэлтэй байх хэрэгтэй. Энэ бол одоо бүх төвшөнд улсын хурл, засгийн газар, Монгол банк, яам, тамгын газар бүх төвшөнд бид бодит мэдээлэлээр тулгуурлаж иж улс орныг удирдана. Тийм учраас бид одоо эхний ээлжинд энэ гадаа секторын статистикаа сайжруулж энэ валютын одоо салбарт болж байгаа нөхцөл байдлаа одоо мэдж авъя гэдэг ийм одоо зорилтыг тавьж энэ валютын зохицуулалтын тухай үйл боловсруулсан. За цаана бол валютын зохицуулалттай холбоотой олон асуудлууд байгаа. Энэ хуулийн төсөл санаачлагч энэ хилцүүлгийн явц та бүгдэд танилцуулах байхаа гэж бодож байна. За ингээд мөнгө угаах терроризм санхүүжилттэй холбоотой гарсан асуултыг бол манай санхүүгийн мэдээллийн албаны дарга Батчулган хата хариулахыг хүсье. Хөрөнгийн зах зээлтэй холбоотой асуудлыг бол баяр сайхан дарга одоо хариулна тийм ээ. За арилжааны банкуудыг олон нийттэй бол холбоотой паблик болгохтой асуултыг болох өсвөрөнд дэдвэрнгэлэгч хариулахыг хүсье. За, булган туяа сайд хариулах уу? 82, 83 дугаар микрофон. За, Батмөр гишүүний асуултанд хариулъя. За, Монгол улсын эцсийн газраас татварын багц хуулийн өөрчлөлт оруулахад одоо өргөн барьсан энэ намрын чуулганаар хилцэгдэхэр хүлээгдэж байна. За, энэ татварын багц хуулийн гол зарчмуудыг нэвтрүүлж байгаа зарчмуудын нэг бол энэ BEPS Global Forum гэдэг 7 улсын 105 орчим улс орнуудтай татварын мэдээллийг солилцох юм бааз суурийг бол боломж болцоог бол бий болгоно. Манай татварын одоо ерөнхий газар эдгээр байгууллагадтай ихэнх үедээ бол on request буюу шаардсан үедээ бид нар хоорондоо мэдээлэл солилцдог, цаашаа автомат байдлаар мэдээлэл солилцдог ийм одоо систем бол бий болно гэсэн. Ингэснээр ялангуяа энэ олон улсын томоохон хөрөнгө оруулагчид орж ирээд бидний хамгийн их яригддаг асуудал чинь үн шилжүүлэхтэй холбоотой маргааны асуудлууд, гинжлэн эдгээр асуудлуудыг бол бид нар энэ одоо BEPS Global Forum-оор бол шийдэх бол бүрэн боломж болцоо бол бий болно. За мөнгө угаахтай холбоотоор манай Бачлуун дараа Монгол банкас хариулъя гэжтэй. За 84 дугаар микрофон. Сэмэтсэн уу гишүүний асуултанд хариулъя. За одооны байдлаар бол байдлаар Монгол улс хоёр дахь харилцан үйлгээнийхээ тайлангийн үр дүнгийн дагуу үйл ажиллагаагаа хийгээд явж байгаа. Энэхүүд бол тайлангийн үр дүн бол нэлээд тааруухан гарсан гэдгийг гишүү та бүгд мэдж байгаа. Бид нар энэ тухай үед нь мэдээлэл өгж байсан. За сүүлийн үеийн байдлаар болохоор засгийн газрын 17 оны 12 сард батлсан ажлын төлөвлөгөөний дагуу бид нар тайланд тусгацсан бүх төлөвлөгөөдүүдийг засаг залруулах үйл ажиллагааг зохион байгуулад гүйцэтгэлийн хянаад санхүүгийн мэдээллийн албанаас хянаад явж байгаа. За нийт төлөвлөгөөнд бол 42 ажил туссан байгаа. Тухайн ажлын нийт төлөвлөгөөний гүйцэтгэл нь болохоор ойролцоогоор нэг 70% гүйцэлтэй явж байгаа. За мэдээж Монгол банкны дэргэдэх санхүүгийн мэдээллийн алба бүх зохицуулах үйл ажиллагааг хийж байгаа боловч одоо энүнд хамтын ажиллагааны зөвлөлийн гишүүн байгууллагуудын үйл ажиллагаа оролцоо их чухал байгаа. Энэ дээр бол мэдээж Монгол банк нэлен санхүүгийн мэдээллийн албанд нэлен дэмжлэг үзүүлж байгаа. Түүнээс гадна одоо сүүлийн үеийн гүйцэтгэлийг харахад бол санхүүгийн зохицуулах хорооны үйл ажиллагаа нэлен сайжирсан гэдгийг бас тэмдэглэх ёстой гэж би бодож байна. Энэ дээр би яагаад санхүүгийн зохицуулах хорооог яриад байгаа вэ гэхээр харилцан үйлгээний тайлан дээр яг гүйцэтгэлтэй нь болохоор санхүүгийн зохицуулах хорооны үйл ажиллагааг
нилэн шүмжсэн тийм дүгнэлт гарсан байгаа. Яг энэ үр дүнгийн дагуу цаг үн зохицуулах хорооны удирдлага одоо зохих арга хэмжээ аваад явж байгааг бас тэмдэглэх хэрэгтэй. За мэдээж мөнгө угаах гэмт хэрэгэнд бол санхүүгийн урсгалтай холбоотой. Тийм учраас мэдээлэх үүрэгтэй этгээдийн үйл ажиллагааг энэ дээр өөрийнхөө харилцагчийг таньж мэдэх, хянан шалгалтынхаа үйл ажиллагааг эрсдэл суурилсан хэлбэр рүү шилжүүлэх, энэ ажилт руу шилжүүлэх энэ үйл ажиллагааг бол бид нар нэлээн яаралтай эрчимжүүлэх ёстой. За банкны секторын хувьд бол банкны секторыг бол одоо яг энэ шин технологиор бол хянан шалгалтын нь бол хийгээд явж байгаа. Санхүүгийн зохицуулах хороо яг энэ жилээсээ эрсдлийн үнэлгээг яг салбар салбараар нь банк бүс байгууллагынхаа салбар салбараар нь хийгээд яг энэ эрсдэл суурилсан хянан шалгалтын процесс руугаа бол ороод явж байгаа. Одоо мөнгө угаах терроризм санхүүжлэгтэй тэмцэх энэ үйл ажиллагаанд хөл сахиулах байгууллагуудын үйл ажиллагаа бол нөгөө талынх нь тулгуур хэсэг байгаа. Тийм учраас энэ дээр санхүүгийн мэдээллийн албан цагдаагийн ерөнхий газар, авилгатай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газартаа нэлээн шаху тулж ажиллаж байгаа. Энэ дээр харин санхүүгийн мэдээллийн албанаас нэг хүсэг зүйл гэвэл одоо бид нар ерөнхийдөө энэ харилцан үнэлгээнийхээ тайланг яаралтай сайжруулахын тулд энэ хувь сахиулах байгууллагуудын одоо санхүүгийн шинжээч яг санхүүгийн боловсролтой бүрэлдэхүүнээр хангах энэ ажилд нь нэлийн дэмжлэг үзүүлэх шаардлагатай байгаа. За баярлалаа. За 82 дугаар хүн. Баяр сагам. За мөнгө угаалт терроризмыг санхүүжилттэй тэнцэх талаар бол бас үнэлгээ харилцаа үнэлгээний тайлан дээр бол бас нилээдгүй асуудал нь санхүүгийн зохицуулах хорооны хяналт зохицуулалт байсан салбартаа бас хамааралтай байсан. Тухайлбал 40 ийм үнэлгээнээс 23 нь санхүүгийн зохицуулах хорооны хяналт зохицуулалтанд байдаг салбаруудад хамаарсан ийм асуудлууд байсаа. За хорооны зүгээс бол наривчлсан төлөвлөгөө гаргаад энэ тал дээр бол нилээдгүй бас активчлэлтэй ажиллаж байна. За бүр тодруулаад хэлэх юм бол сүүлийн 2 сарын хугацаанд бол өөрсдийнхөө нөөцөлцөгийг дайчлаад Монгол орны 21 аймагт газар дээр хяналт шалгалтыг хийж гүйцэтгэлээ. Тухайлах юм бол 47 үндэсний компани, 15 хөрөнгө оруулалт менежментийн компани, 15 даатгалын компани, 28 даатгалын зуучлагч, 7 даатгалын хохирол үнэлгч, нийт 438 банк санхүүгийн байгууллага, 150 хадгалан зээлийн оршиг газар дээр нь бол хяналт шалгалт үнэлгээ хийсэн. Энэ газар дээр хяналт шалгалтыг хийсэнтэй холбоотой бол Монгол улсын энэ терроризмын санхүүжилттэй тэмцэх банкнаас бусад санхүүгийн салбарт харилцан үнэлгээний тайлан бол ерөнхийдөө бэлэн болсон. За Монгол банкнаас бас тодорхой санхүүгийн дэмжлэг аваад үл хөдлөхөрөнгийн зуучлалын салбар дээрх эрсдлийн үнэлгээний тайлан 15-нд бэлэн болчихсон байгаа. Одоо энэ дээр бас бид тус бас хамтаа ажиллагааны зүйл танилцуулаад тэрний дараа бол бас нийтэд энэ тайлангаа бол танилцуулъя гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байгаа. За зөвхөн дотоод нөөд болцоог дайчилгаас гадна олон улсын байгууллага, донор байгууллагуудтай бол нилээдгүй ажиллаж байгаа. За энэ дээр ADB, Дэлхийн банк, за олон улсын хөгжлийн банкудтай бол бас биднес харилцаад тодорхой санхүүгийн дэмжлэгийг авсан. Хамгийн сүүлд харилцаа үнэлгээний тайлангийнхаа урьдчилсан хэлбэрийг бол одоо олон улсын байгууллагууд Австрали, Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны хариуцсан газруудад бас танилцуулга хийчихсэн байгаа. Нилээн нааштай үнэлгээ авсан байгаа. За хөрөнгийн зах зээлийн талаар бат өмөр гүшүү асуулаа, хариулъя. За 2 жилийн хугацаанд бол нийт 8 IPO хийлээ. За хөрөнгийн зах зээл бол анх удаага зах зээлийн үнэлгээ 1.80-ыг давлаа. За хөрөнгийн зах зээл маань зөвхөн дангаараа компаниуд хөрөнгийн чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг компаниуд гадна мөн даатгалын салбарын компаниуд бас олон нийтэд нээлттэй болох ийм үйл ажиллагаа хийгдлээ. Анх удаага банк ус санхүүгийн байгууллага бас өөрийнхөө хувьцааг хөрөнгийн бирж дээр гаргаж арилжааллаа.
одоо биднес бол санхүүгийн салбар бол зөвхөн банкнаас хараат бус биш. Бусад салбарууд бол тийм харилцсан уялдаатай хөгжих ёстой гэж ойлгож байгаа. Санхүүгийн салбарын зөв бүтц нь бол мэдээж банкны салбар болон хөрөнгийн зах зээл байх ёстой. Тэгээд хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхтэй холбоотой хууль эрх зүйн зохицуултууд дээр бол нэлээ ажиллаж байна. Ялангуяа хөрөнгө оруулалтын сангууд энэ валютын дотогшлох урсгалыг нэмэгдүүлэх улсын өр дээр дарамт учруулахгүй байх ийм ач холбогдолтой учраас хөрөнгө оруулалтын сангуудыг бол бас биднес дэмжиж ажиллая гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. 81-р тавгсрын дээр юм хэлэж. За, Батмөр гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр банк бол ийм тусгай зөвшөөрлөх бас нэг төрлийн аж ахуй нэгж. Тэгэхээр бол ерөнхийдөө банкны нөгөө бүтцэхөө Монголдны энэ хувьцаат компани хоо, нийтийн компани хоо, эсвэл хаалттай компани хоо гэдэг нь бол компани тухай хуулиар зохицуулагдаж явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ямар нэг хязгаар байхгүй учраас бол яг өнөөдөр банкуд маань бол ерөнхийдөө дандаа хаалттай компани хэлбрээр явж байгаа. За, Монгол банкны зүгээс бол яг бид энэ компани сайн засаглалын хүрээнд бол арилгахаар нэг эзэнттэй юм уу, нэгээс хоёр, гурван эзэнттэй биш, илүү олон эзэнттэй байвал энэ компанийн зохистой засаглалаас бол зөв гэдэг талаар бол зөвлөмж шиглэлийг бол өгж байгаа. А дээр нь бол бас олон улсын туршлагыг бол нэлээд судалж байгаа. Зарим улсуудын туршлагаар бол одоо компани дөрмийн сангийн хувьцаа эзэмшлийн оролцооны дээд хязгаар гэдгийг бол тогтоож өгдөг юм билээ. Тэгэхээр энэ талаар бол мэдээж тодорхой судалгааны ажлууд бол хийгдэж байгаа. Тийм. А мөн би бас энэ бүрдэлж гүшүүний төрчих асуусан асуултанд бас нэмж бас хариулт өгч гэж бодож байна. А түрүүн 100 төгрөгөөр нэмэгдэхэд бол Монгол банк ингээд шууд 103 тэрбум доллараар үржиад ингээд ашигтай ажилладаг гэж хэлсэн. Тэгэхээр бол ерөнхийдөө тийм тооцоо байхгүй. Энэ бол санхүүгийнхаа тайлан тэнцэлтэй шууд хамааралтай байгаа. За, Монгол банк бол одоо бас нэлээд тэр Хятадын ардын банктай хийсэн swap хэлцлэр бол тодорхой хэмжээний бас үүрэг хүлээж гисэн 2 тэрбум долларын одоо ийм өртөө ийм тайлан тэнцэлтэй байгаа. Тэгэхээр энэ үднээсээ үзэх юм бол одоо ханшны энэ суларч байгаа сулрал нь бол Монгол банкны тайлан тэнцэлд ашиг авчрахаас илүү бас алдагдал ийм хүлээлгдэг ийм зүйлээ. За, 18 цаг болсон байна.